жилийг сүхэтэр тав хүн дөрвөлээ. Энэ хүн манай улсын өнөөдөр хөрөнгө оруулагч жуулчдын хувьд нээлттэй улс болж байгаа газарлаа. Энэ шийдвэр аль жуулчлалын салбарын хувьд үйл ажиллагаагаа сэргээж эдийн засгийн эргэлтэд орох хөшүүрэг болж байна. Хахлын жилүүдэд аль жуулчлалын ихэнх төр операторууд төр хугацаанд хаалгаа барьж энэ салбарын хүний нөөцийн бодлого алдагдахад хүрсэрсэн цаашид хэрхэн ажиллаж ямар бодлогоор явах тухай өнөөдөр хэлэлцлээ. Зөвхөн жуулчин хүлээж авдаг төр операторуудын орлого 80% буурсан. Зочид буудлуудын орлого 63%, жуулчны баазуудын орлого 84% мөн буурчээ. Ресторануудын орлого 50%, эдгээр байгууллагад ажиллаж байгаа ажиллах хүчний нөөцийн алдагдал 25-75% тус тус хувигдсан дүн гарчээ. Одоо байнгын уулуур хааж байд юм уу эсвэл офист ажилладаг хүмүүсээс хайрцангуй өлтөн чанартай уучраас тэр юм болсон хүчтэй ба нөхөд ороод ирэх юм шиг таа. Гэхдээ том зугаар нь харах юм бол бид нар маш олон сайн болсон хүчнүүдэд алдсан байгаа. 2 жилийн өмнө компани төр зогсоогоод энэ татварын байгууллагатай уламжлалт төр зогсоодсон байгаа. Энэ салбарт гаднаас жуулчин татах, дотоодын жуулчлалыг хөгжүүлэх гэсэн хоёр үндсэн зорилго бий. Гол нь жуулчлалын компаниудад чадвархжуулахад төрөөс дэмжлэг үзүүлэх нь л байна. Тодорхой хэмжээнд хөлийн 20 зэрийн асуудлууд бол бүгд найрамд хатад ард уусан юм бол чөлөөдөө нийхэхгүй гэдэг ийм мэдээлэлтэй байгаа. Тухайн Япон улс болон бүгд найрамд солонгос улс зүүн өмнөд Азиас бүгд найрамд хатад ард улс руу одоо жуулчжээсэн жуулчдыг Монгол улс руу чиглүүлэх энэ дээр бол бид нар Монгол улсын засгийн газраас явуулах бодлого маань тухайн улсын томоохон ажилчлалын корпорациудаа хамтарч Монгол улсад жуулчдыг авчрах энэ нь өөрөө дотоодын ажилчлалын компаниудад эдийн засгийн хувьд болон одоо манай бааз ажилуулдаг за босоод одоо холбогдох салбар бүхий аж ахуй нэгжүүдэд бол томоохон хэмжээний дэмж тусалцаа болно гэж харж байгаа. Аялал жуулчлалыг хөгжүүлэх нэг тулгуур бол агаарын тээврийн либералчлал буюу өрсөлдөөн зах зээлийг бүрдүүлэх гэж харж байна. Олон улсын жишгээр энэ салбарт шилжих нэвтрүүлэхээр зорж байгаа юм байна. Нэгэнт төрд байгаа зүйлийг ашиглаад олон улсын том том тээврлэгч нарыг хооронд нь өрсөлдүүлэх замаар Монгол хожих юм бодлогыг явуулж байгаа. Үнийн хувьд, маркетингийн хувьд жишээлбэл Туркш Айрлан Аэрофлоттой Корейн айр жишээлбэл Японы одоо JAL-та өрсөлдөх замаар Монголд энэний цаана юу байх вэ гэхээр Монгол Мяд компани маань өөрөө тэр авиа компаниудыг үнийн хувьд нь буулгах, чөлөө төршилтөнд оруулах бидний гол одоо менежмент байх ёстой гэсэн. Нэг сая жуулчин хүлээж авах гэдэг том тоо ярихаас өртөж нэг жуулчны Монголд үлдэх мөнгөн орлогын хэмжээг нэмэх, таашлаад нэг ирсэн жуулчин ахаад 10 хүн дагуулж ирдэг байх нөхцөлийг бүрдүүлэх бодлоглох хэрэгтэйг салбарынхан хэлж байла. Тэдний санал бодлыг нэгтгэж шин сэргэлтийн бодлого тусгах ажлыг дараагийн шатанд хэрэгжүүлэх юм байна.